За, ингээд согтууруулах ундаанаас нойрон дунд гаргах ховсоо эхэлцгээе. Та хичээгээд хүчлээд хэрэггүй. Зүгээр л тайвнаар бие сэтгэлдээ мэдрэгдэж байгаа мэдрэмжүүд, бодогдож байгаа бодлуудаа зүгээр л ажиглаарай. Ажиглахгүй байсан ч бас болно. Сонсогдож байгаа янз бүрийн дуу авиа, өөрийн амьсгал, эмчийн үг, эмчийн дуу хоолойг сонсно. Орж гарах бодлуудаа ажиглан эрүүлжүүлэх эмчилгээний ялааршлын амралтаар амрахад л бие сэтгэлээ зориулаарай. Та өөрийн биеийг амьсгалаа ажиглана. Амьсгал авахаа, гаргахаа ажиглан тайвнаар чөлөөтэй. Та амьсгалаа ажиглахдаа тайвширч эхэлнэ. Таны бие амьсгалаа даган сулран тайвширч эхэлнэ. Та тайвширхад таны бие махбод сулран таны ухамсарт ухаан, таны оюун ухааны хяналт ч суларч эхэлнэ. Тайвширч байгаа, суларч байгаа таны оюун ухаан, сэтгэл санаа, бие махбод аажим аажмаар тайвшран амран зүүрмэглэж эхэлнэ. Таны оюун ухаан, сэтгэл санаа, бие махбод далд ухамсар болох дотор хүүхэд нь хязгааргүй эрүүлжүүлэгч нойрны ертөнц рүү нэвтрэн умбаж эхэлнэ. Та хүрээлэн буй орчноосоо холдон холдож хөндийрөн хөндийрөн бодит ертөнцийн дуу авиа танаас алсран алсран таны ухамсарт ухаан, таны оюун ухааны хяналт суларч эхлэхэд таны далд ухамсар болох дотор хүүхэд нь аажим аажмаар чөлөөлөгдөн нээгдэж эхэлнэ. Таны далд ухамсар болох дотор хүүхэд нь чөлөөлөгдөн нээгдэж эхлэхэд согтууруулах ундаа уух хүсэлтэй, согтох хүсэлтэй холбоотой таны бүхий л дурсамж, зовиур зовлон, шаналал бүхэн таны сэтгэлийн гүнд мэдрэгдэж эхэлнэ. Таны согтууруулах ундаа хэрэглэж байсан, согтож байсан бүхий л үеийн эерэг сөрөг бүхий л дурсамж, зовиур зовлонгууд, бодол мэдрэмжүүд таны гүний гүний хүсэл, таны далд ухамсрын хүний гүнээс гадагшилж эхэлнэ. Та хэзээ ч гэсэн, хаана ч гэсэн, хэнтэй ч байсан, ганцаараа ч байсан, сэтгэл санаа нь ямар ч байсан, баяртай ч байсан, хямарч гутарсан ч байсан. Та бүхий л төрлийн согтууруулах ундаанаас аажим аажмаар холдон холдож. Хөндийрөн хөндийрч байна. Согтууруулах ундааны тухай бодоход төрдөг хүсэл мэдрэмж, бодол сэрлүүд сэтгэлийн гүнээс нь аажим аажмаар холдон алсарч, сулран суларч, замхран замхарна. Согтууруулах ундаатай хундагаа барихад төрдөг бүхий л хүсэл мэдрэмж, сэтгэл хөдлөл, бодол бүхэн нь таны сэтгэлийн гүнээс аажмаар замхран арилж, сулран суларч, хөндийрөн алсарч байна. Согтууруулах ундааг харахад төрдөг хүсэл мэдрэмжүүд нь таны бие сэтгэлийн бүхий л хэсэгт сулран суларч, арилан замхарч байна. Согтууруулах ундааг үнэртэхэд төрдөг хүсэл мэдрэмжүүд нь ч аажмаар арилан арилж, холдон замхарч байна. Согтууруулах ундааг амтлахад төрдөг хүсэл шунал нь багасан багасаж, хөндийрөн хөндийрч арилан замхарч байна. Согтууруулах ундаа хундагаа дүүргэх чимээ сонсоход төрдөг хүсэл мэдрэмжүүд нь сулран суларч, замхран замхран арилж байна. Та согтууруулах ундаа ууж байгаа, уулгаж байгаа тал ухамсрын хэсэг болгох дотор хүүхдээ ч түүний мэдрэмж хүслүүдийг бие сэтгэлийн гүндээ мэдрэн мэдэрч байна. Та таны бие махбод, сэтгэл санаа, хүсэл мэдрэмж, далд ухамсар болох дотор хүүхэд нь эрүүлжин, эрүүлжиж эрх чөлөөтэй, амар амгалан тайван, эрч хүчээр дүүрч эхэлж байна. Та таны бие махбод, сэтгэл санаа, хүсэл мэдрэмж, далд ухамсар болох дотор хүүхэд нь хэзээ ч гэсэн, хаана ч гэсэн, хэнтэй ч байсан, ганцаараа ч байсан, эрүүл саруул, өөртөө итгэлтэй, эрч хүчээр дүүрэн байж чадаж байна. Таны сэтгэл санаа ямар ч байсан, баяртай ч байсан, хямарч гутарсан ч байсан, та таны бие махбод, сэтгэл санаа, хүсэл мэдрэмж, далд ухамсар болох дотор хүүхэд нь эв эрүүл, эрх чөлөөтэй, амар амгалан тайван, эрч хүчээр дүүрэн байж чадаж байна. Таны оюун ухаан, сэтгэл санаа, далд ухамсар болох дотор хүүхэд нь биеийн тань эс бүхэн нь бүхий л төрлийн согтууруулах ундаа уух хүслээ эрүүлээр, тайвнаар, чөлөөтэйгээр, сэтгэл хангалуунаар хаяж чадаж байна. Согтууруулах ундаатай холбоотой бүхий л дурсамж муу муухай ч гэсэн, энгийн нь ч гэсэн алсран алсарч, замхран замхарч арилж байна. Таны оюун ухааны бүхий л хэсэгт, сэтгэл сэтгэцийн бүхий л хэсэгт нь орших, бие махбодынх нь ч бүхий л хэсэгт орших, согтууруулах ундаатай холбоотой бүхий л дурсамж таны оюун ухаан, сэтгэл сэтгэц, бие махбод, эрхтэн бүхнээс, эс бүхнээс. Сэтгэлийн хүний гүнээс хайрлан хайрлаж, алсран алсарч, замхран замхарч байна. Таны сэтгэлийг эзэмдсэн, таны сэтгэцийг бүрэн эзэмдсэн согтуур болгондоо уух хүсэл нь, согтох хүсэл нь аажим аажмаар сулран суларч, замхран замхарч, алсран алсарна. Таны сэтгэлийг эзэмдсэн, таны сэтгэцийг бүрэн эзэмдсэн согтуур болгондоо уух хүслийг хариуцсан далд ухамсар болох дотор хүүхэд нь эрүүлжих хүний хүслээ эрүүлээр, тайвнаар, чөлөөтэйгээр, аз жаргалтайгаар солих эрүүл оновчтой аргыг эрэлхийлэн олж орлуулж чадаж байна. Таны сэтгэлийн гүний, цээжний гүний согтох хүслийн бүхий л хэсгийн хамгийн гүний хүсэл нь аажим аажмаар сулран суларч, алсран алсарч, замхран замхарна. Таны далд ухамсарын согтуурал хундаатай холбоотой далд гүний хүсэл таныг эв эрүүл, эрх чөлөөтэй, аз жаргалаар дүүрэн байлгаж чадах эрүүл, зөв, хамгийн оновчтой, хамгийн эрүүл далд гүний хүслээр маш тайвнаар, чөлөөтэйгээр, тааламжтайгаар солигдож байна. Эрүүл хүслүүд, эрүүл эрх ашгууд таны бие, таны сэтгэл, таны эрхтэн, таны эс бүхэнд тархан тархаж, шингэн шингэж байна. Тайвнаар, чөлөөтэйгээр, тааламжтайгаар солигдсон эрүүл, зөв, хамгийн оновчтой таны далд ухамсарын сэтгэлийн гүнд орших гүний хүсэл таныг бүхий л төрлийн согтууруул хундаанаас холын хол хөндий байлгаж чадаж байна. Таны сэтгэлийн гүн дэх гүний хүсэл далд ухамсар нь хэзээ ч гэсэн хаана ч гэсэн хэнтэй ч байсан ганцаараа ч байсан таны сэтгэл санаа ямар ч байсан таны амьдралд юу ч болсон таныг эрүүл, эрч хүчтэй байлгаж чадаж байна. Та ядарсан ч байсан, сэтгэл санаа нь тавгүй ч байсан, гутралтай ч байсан, сэтгэл санаа нь ямар ч байсан, таны сэтгэл санаа, сэтгэлийн гүн дэх бүхий л нөөц, бүхий л боломж, бүхий л хүч нь таныг эрүүл, эрч хүчтэй байлгаж чадаж байна. Эрхэм та таны амьдрал, амьдралын чанар нь сайжирч байгааг, дээшилж байгааг та өөрөө өөрийн оюун ухаан, сэтгэл санаа, бие махбод, сэтгэлийн гүний гүн дэх хүслээрээ эрүүл саруул амьдарч чадаж байгаагаа мэдэрч чадаж байна. Та эрүүл амьдардаг болсноороо өөрөө өөрийн бие, өөрийн сэтгэл санаа, эрхтэн бүхнээрээ, эс бүхнээрээ өөрийн хүслээрээ эрүүл амьдарч чадсанаараа аз жаргалаар дүүрч, эрч хүчээр дүүрч, амар амгалан тайван амьдралаар амьдарч байна. Эрүүлээр амьдарч байгаа та өөрөөрөө бахархан, өөртөө талархаж, өөрийнхөө бүхий л хэсгийг хайрлаж чадаж байна. Та эрүүлээр амьдарч байгаа өөрийнхөө эрхтэн бүхнийг эрүүлжиж байгааг мэдэрч байна. Таны оюун ухаан саруул байгааг, таны бодлууд сэрэг байгааг, таны зүрх судснууд эрүүл байгааг, эрч хүчээр дүүрэн байгааг та мэдрэн мэдэрч амьдарч байна. Таны ходоод, элэг, нойр булчирхай, хоол боловсруулах эрхтнүүд нь эрүүлжин эрүүлжиж эрүүлээр ажиллаж байгааг мэдэрч байна. Таны эрхтэн бүхэн эрүүлжин, таны эс бүхэн эрүүлжин эрч хүчээр дүүрэн танд амар амгалан, аз жаргалын мэдрэмжийг мэдрүүлэн амьдруулж байна. Та амжилттай шинэ амьдралаар амьдруулах эмчилгээний амралтаар амран нойрсож байна. Таныг хамгийн хайртай гэр бүлийн гишүүдтэйгээ амар амгалан аз жаргалтай амьдруулах эмчилгээний нойроор та нойрсож байна. Мөн таныг өөрт тань ойлгуулж, сэтгэл зүрхийг тань танд мэдрүүлэн, өөрөөрөө бахархаж, өөрөө өөртөө сэтгэлийн гүнээс чин сэтгэлээс сэтгэл хангалуун амьдруулах, эрүүлжүүлэх амралтаар та амран нойрсож байна. Та тайвнаар эмчилгээний эрүүлжүүлэх нойроор нойрсож байна. Та нойрны ертөнцдөө өмбөн эрүүлжиж байгаа, ялааршиж байгаа бие сэтгэл далд ухамсар болох дотор хүүхэд гүнийг гүн дэх бүхий л хэсгээ тайвнаар, маш тайвнаар, гүнзгий, маш гүнзгий мэдрэн мэдэрч эмчилгээний ялааршлын нойроор нойрсож байна. Та ирээдүйн эрүүл саруул эрч хүчээр дүүрэн аз жаргалтай амжилттай амьдралаа мэдрэн эрүүлжүүлэгч нойроороо нойрсож байна. Та хязгааргүй эрүүлжүүлэгч эрч хүч амар амгаланг бэлэглэгч нойрны ертөнцдөө эрүүлжин лаашин тайвнаар унтаарай. Тайвнаар эрүүлжин унт.